хадлангийн нөөц үүсгүүлэх ногоон дижитал дээр хадмаа дэвлэг үзүүлээчээ гэдэг үсэлтийг таанар байна тавьдаг. За энэ нь бол нийт 7 гүйж үргэн одоо трактор одоо дагалт хэрэгслүүд. Хөдөө аж ахуйн чиглэлээр та бүдийн мэд тавьдаг үсэл зүйл бол одоо шимцэн мал аж ахуй буюу малынхаа үйлдвэр өсөлтийг сайжруулъя. Гэлпорт үйлдвэрийн бух. За сэлэнг үйлдвэрийн одоо мөн бух дээр нь сэлэнг үйлдвэрийн одоо үнийнүүдийг авчирч байгаа. Энэ бол нийтээ одоо 247 одоо хөрөжсөн байгаа. За энийг сумдтай хөрөглөд өгнө. За энэнийг цааш нь бас улам олон одоо айдрахад өргөх юм бол бас тийм менежментийн зүг сайхан ингэж явах юм бол бас энэ бол их үр дүнтэй ажил болно гэж бодож байгаа. За ингээд энэ мэдчилэн ингээд олон зүйлүүд бий. Одоо зарим нэг хөдөө ажихаан шинэ төслийн зарим орхиог үзэх зарим нэгээр агшин байж магадгүй. Гэхдээ энэ бүгдээрээ нэгдэд нийлээд шинэ хөдөө төсөл маань болж байгаа. Ингээд энэ шинэ төслийнхаа эрчимцэн бодож чахуу эрчимцэн хөдөө аж ахуйн техник технологи та бүхэн маань ашиглаад өөрсдөө ажлын байр орлоготой болоод цаашдаа болсон морондоо сайхан дэмжиж ингээд улам хөгжүүлээрэ гэдгийг та бүдтэй үс ингээд та бүдийнхээ ажил амьдралд хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн ирээё. Баярлалаа.